Иргэд олон нийтийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр мэдээ мэдээллийг шуурхай хүргэх болон цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг иргэнд ойртуулах зорилготой 102 Police Application тун удахгүй таны гар дээр очиход бэлэн боллоо. Гар утасны 102 аппликейшн үйл ажиллагаанд нэвтэрснээр иргэд олон нийтэд гэмт хэрэг зөрчлийн талаарх дуудлага мэдээллийг мессежээр болон дүрст хэлбэрээр өгөх, дуудлага мэдээлэл өгсөн цагдаагийн автомашины байршлыг харах зэрэг ач холбогдолтой. 102 Police аппликейшнаар дамжуулж замын хөдөлгөөний ачаалал дугаарын хязгаарлалтай бүс, замын хар цэгийн мэдээлэл, цагдаагийн байгууллагын байршил болон холбоо барих мэдээллийг харах, иргэд олон нийтээс ирүүлсэн зөрчлийн мэдээллийг хүлээн авч шийдвэрлэх, зөрчлийн урамшууллыг олгох, эрен сурвалжлалт болон шуурхай мэдээ урьдчилан сэргийлэх аяны талаар цогц мэдээлэл авах бүрэн боломжтой болно. Мөн цагдаагийн байгууллагад гаргасан дуудлага, гомдол мэдээллийг аль байгууллагын хэн гэдэг алба хаагч шалгаж байгаа болон хуулийн хүрээнд ямар арга хэмжээ авч шийдвэрлэж ажилласан талаарх мэдээллийг нэг дороос хурдан шуурхай авах боломжийг олгох зорилготой иргэн бүрт зориулсан аппликейшн юм. Амар тайван амьдралын төлөө хамтдаа.